Үндсэн хууль тогтоогчдын холбоо улсын хурлын тамгын газар хамтран өнөөдөр үндсэн хууль тогтоогчдын гэр мүзийн хотхны шавыг тавилаа. Энэхүү хотхны захиргааны барилгыг 56 метр өндөр цамхаг хэлбэрийн барилга байхаар төлөвлөсөн бөгөөд барилгын нэгээс 3 давхарт мүзийн захиргаа барилгахаар төлөвлөжээ. Сонгосон газар нь Төв аймгийн Аргалан цумын нутаг Морин уралдааны замын хажууд байрлаж байгаа учраас мүзийг сонирхоор ирсэн гадаад дотоодын жуулчид наадмын морины уралдааныг цамхагын орой дээрээс үзэх боломжтой байх юм байна. Үндсэн хууль тогтоогчдын гэр мүзийн хотхныг үндсэн хууль баталсан ардын хурлын гишүүд тэр үед амьдарч байсан гэрийг яг тэр байдлаар нь төлөвлөж тэр үеийн орчныг бүрдүүлэх юм байна. Энэхүү мүзийн бүтээн байгуулалтын ажил тасралтгүй үргэлжилнэ гэдгийг үндсэн хууль тогтоогчдын холбооны гүйцэтгэх захирал мандах онцлоод мүзейгэр ард иргэд, үе үеийн ардын хурал, улсын хурлын гишүүд, гадны зочид төлөөлөгчид зочилж байхаар төв болно гэдгийг тэмдэглэн хэллээ. Өнөөдрийн шав тавих ёслолын ажиллагаанд ардчилсан үндсэн хууль баталцаж байсан ардын хурлын депутатууд болон тэдний ар гэрийнхэн оролцож ардчилсан үндсэн хууль гэсэн бичиг бүхий анхны шонгон босоглоо.